За өдрөмдөө. За ганц л амьдрын штэ гэд ярьдэн штэ. Ганц л амьдрын юу өснэ идэж уугаад идэж уунаа гэдэг тийм хүмүүс зөндөө сонссноо. Тэр хүмүүс ч өстө хамгийн өөдгөө хүмүүс штэ. Яг тэгж ярьдаг хүмүүс. Жинхэнэ хүн чанаргүй хүмүүс ч л тэгж ярьдаг хүмүүс штэ. Яагаад юм гэхээр хавдрын амьд гэдэг багтаал зөндөө ойлгосон л да. Тэр нэг хүний аим гэдэг чинь зөвхөн өөрийнх нь байдгүй юм байлээ. Нэг хүний аим гэдэг чинь одоо зөндөө олон хүнтэй хамааралтай болсон мэт юм лээ. Тэр сэтгэл зүйн хувьд, эд хөрөнгийн хувьд одоо тэгэл хайр халамжийн хувьд тэгэнгүүт тухайн хүн өөртөө одоо хайр гамгүй байжгаад тэрт бурхан болчлоо гэж бодоход одоо тэгээд тэр аав ээжүүд нь яах юм? Одоо тэр хань жил өрөөхтүүд нь яах юм? Тэгэхээр тэднэрийгээ тоохгүй, тэднэрийгээ бодохгүй тийм одоо ухамсаргүй байна гэсэн үг юм байлээ. Одоо ганц л амьдрын юу өснэ идэж уuna, юу өснэ хийн гэдэг хүмүүс хамгийн өөдгөө хүмүүс шүү. Тэгэхээр хавдрын эмнэлэг дээр багтаа бол маш их ойлгосон тэр өвдөж зовж байгаа хүнээс илүүтэйгээр тэр ойр дотных нь илүү их зовж шаналт юм лээ. Тэр хөрөнгө мөнгөний хувьд ч тэр сэтгэл зүйн хувьд ч тэр тэрнээс гадна одоо энэ гадуур одоо тамхи татж байгаа, арх ууж байгаа одоо эрүүл чирэг биетэй хүмүүсийг харахаар бүр эрүүл чирэг сайхан ингээ залуу өдөр залуу хүмүүс тамхитаа зогсож байгааг энэ тэр харахаар харамсаад идэж шүү дээ. Үнэхээр харамсаад байгаа юм. Тийм сайхан биеийн рүүгээ ингээ хор мэдсээр өжиж ингээ хор хийгээд байгаа нь бүр гол арлаад идэх байхгүй. Тэгээ тийм хүмүүс нэг хавдар судлалын үндэсний төвийн тэр коридороор нэг алхаад явж ороод үзүүлмээр байдیں۔ Тэгвэл нэлээ их юм ойлгоно да. Тэгэхээр тэр ганц л амьдрын гэж бодож ерөөсөө тэгж ярьж ерөөсөө болохгүй юм байлээ. Тухайн хүний аим гэдэг чинь бол ганцхан өөрийнх нь биш, маш олон хүнд хамааралтай байдаг. Тэгэхээр өөрсдийгөө бодох нь их чухал шүү. За амжилт.